Үзэхийнхээ өмнө like, subscribe, share бүгдийг дараа баяртай гэнэ. За би ингээд нэг Карбараас авсан нэг ингээд идэх юмнууд байгаа байхгүй юу? Хоёрхан зүйлтэй. Гэхдээ бусд нь дандаа ингээ эд зүйлтэй. Тэрэндээ оноо өгнө. За эхэлье. Нэг бол эхний зүйл бол энэ тортон билүү гэж тортон билүү. А тэгээ би энийг идэж үзнэ. Өнгөсөө жоохон бичлэг буруу хийж байгаа, тэгээд баталцаа. Яах вэ? За тэгээд хүн бол бичлэгээ буруу хийж болно шүү дээ, тэ. Тийм биз дээ. Ганцхан би буруу хийдэг биш, тэ. Ингээд за энэ тэгээ одоо яа энэ урд нь иддэг гэвсэн байхгүй. Өө зүгээр. Зүгээр л. За за хоо. За ингээд энэ обрын халдтай юм биш те. Яа аа яа. За ингээд нэг идэж үзнэ. Ямар амттай гэдгийг би сайн мэдэхгүй. Ямар ч гоё амттай байлгүй те. Ингээд ёо харамсахгүй харагдчих. Ёо. Амз. Ой энэ нь жоохон тараач. Гол энэс нь арай л арай. Аа. Дээр ингээд торт нэт юм байна. Доороо тэгээд юм. Би доороос сайн авахгүй бол болохгүй байгаа юм байна. Мм. За. Хэдэн оноо өгөх үү? Мм. Аа жоохон сониндуул юм байна. 10-аас 5.9. Анис ага уух ингээ уудаг анис. Би аяа авч. Өө би аягаа марсан. Би аягийг харж байгаа илхүү те. Одоо энэ дотроо би энэ халуун ус авахгүй юу те. Энэ бүлээн жоохон бүлээн төв асах гээд хараа бүлээц. Энэ анисаа хийнэ. Йоо яа асчихгүй тэгэхээр амар айч. Яана. Ингээд хийчих дээ те манайхаа. За ингээд хийчихв манайхаа хийчихв хийчихв. Хийчих шүү. Мм. Яа. Янза. Ингээд ээжүүд ингээд идэв штэ те. Ингээ ингэнгүүтээ ингэж яагаад одоо нүгэнгүүтээ кофехоо цаасыг ингэж байгаа ингээд найруулдаг штэ. Мэдэхгүй та нар. Ингээд идэв штэ. Тэг ингэснийхаа дараа шууд ингэжтэй штэ. Яан гоё амттай юм байна. Бол одоо ямар амттай гэдгийг та нарт харуулъя. Ямар амттай юм бол? Йоо, жинхэнэ анис байна. Йоо. Аяа гоё амттай. Үнэн гоё амттай. Ингээд идсэн. Ингэж уугаад гараа ингэж ярингуутаа би тэгж чаддаг юм ба. Гараа гар аймар өвдөд идэв. Ингэхгүй бол болдоггүй юм аа. Ингэж ардаа тэгэхгүй бол энэ ингэж барихаар ингээд ардаа ингэж ярихаар яа тэр гар аймар өвдөд байгаа байхгүй. Яг хөө ээж бол ээж аавууд л ингэж ярьдаг. Гар хөлстэй гараар ингэж хүчгүй шүү дээ. За хэдэн оноо өгөх вэ байж? 10-аас 9.9. Йоо яг 10. За Нико. За дараагийн нь юу гэж юм бол энэ байгаа шүү дээ. Миний хартаа цаана. Ва. Яа курами курами курами. Курами штэ. Йоо аймар гоё. Яа яагаад энэ курамиг авсан бэ гэхээр. Би өөрөө аваагүй. Ээж ингээд ээж энэ манай анаа ингээд Солонгост байгаа байхгүй. Тэгээд энэ хүүхдийн баяраар ингээ яасан чинь одоо л ирж байна. Каргогоор ингээ ирээд тэгээд каргогоор ирээ тэгээ анаа ингээ хөөрхөн надад зориулж короми мэлцэн байна. Тэгсэн чинь ээжийн цэцэг карго биш ээ. Үгүй мэн өчигдөр ингээд юу лээ. Өчигдөр ингээд нэг үг бичээд нэг ингээд яатсан байсан юм. Үг бичээд тэгээд ингээд ээжээ би ингээд тэгээд тэгээ бичсэн байсан. Тэгэхээр ингээд анаа энэ надад энэ кремийг өгөөд ёо. Би юу лээ санахгүй байна. Би үг нь энэ лав энэ цүнхэн дотор би та нарт уншиж үзэж. Яг вэ яг. Үгүй. Уншиж үзэхгүй шүү. Тэгээ нэм хөөр энэ кремийг хэдэн хоног өгөх вэ? Мэдээж 10 сар. 10 сар. Ёо. Чи арай л аймар. Манай курми арай л аймар хөөрхөн царайлаг зүйлийг зүйл энэ утасны хэр. Энэ Stitch гэдэг нэртэй хөөрхөн ингээд ингээ явчихдаг. Маа. Ингээ манай одоо би ингээ утсаараа ингээ яаж байгаа болохоор ингээ одоо хийхээр ингээд хийхээр нөгөө ингээд болохгүй байна. Нөгөө хийхээр би ингээ нэг ингээ тогтоодог утас тогтоодог юмтай байгаа байхгүй. Тэгээд хийхээр энэ ингээ тогтоож чадахгүй. Унаад байна. Тийм болохоор би гэргүй ингээ тогтоож байгаа. Энэ гэр нь би ингээ зусланд яваад ирсэн. Тэгсэн чинь ээж ингээ гоё утсыг минь янзлаад тэгээд утсан дотор гоё гэр хийгээ маш гоё ийсэн. За дараагийн зүйлийг харъя. Оо, мартаагүй байгаа шүү. Оноогоо өгөөгүй штэ. Ёо, хүн задалж байна. Оноогоо өгөөгүй штэ. Ямар оноо вэ? 10-аас 8. Чи гоё болно. Дараагийн зүйл бол цаг байгаамаа. Энэ цаг. Цаг штэ. Цаг. Ёо. Үнэн юм гоё. Ёо, би цаг авах аймар гоё мөрөөдөж ирсэн. Ярьдаг цаг байна уу? Алиад би гарандаа зүүгээд үзье та. Энэ хардаа ингээд зүүчдэг. Муа. Оо, би сайн зүүгээгүй байж байгаа. Би өөр цаг ингээд ганцаараа зүүж ингээд муу би зусланд яваад ирсэн чинь ээж ингээд цаг авчихсан байлээ. Энийг салгаж үзчих юм бол. <gasps> Ээж салгаж болохгүй гэсэн шдээ. За би энд яг хэдэн оноо өгөх вэ? Мэдээж 10-аас 8.7. За тийм хавьцаа. Би сүүлийнхэн байлаа. Цаг нь миний бичлэг татсан танад баярлалаа. Subscribe дараагүй бол subscribe дараарай. Энэ та нарт хэлж байгаа шүү. Subscribe дарвал би урамшаад илүү гоё бичлэг хийнэ. Энэ доош харж байгаа. Илүү гоё бичлэг хийнэ. Тийм болохоор та нар subscribe дараарай. Бас like, share бүгдийг дараарай. Пока. Баяртай..